Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Дэлхийн хамгийн өндөр үнэлгээтэй кино юу вэ? The Dark Knight гэх киног үзэж байсан уу? 2008 онд гарч байсан Batman-ы тухай кино бөгөөд акшн, crime, драма төрлийн кино ба Кристиан Бэйлийн Batman-ы төрх болон туслагч жүжигчний дүрээр Оскар хүртсэн Joker-ын дүрээр мөнхөрсөн Heath Ledger-ийн жүжиглэлд уг киног 9.1 үнэлгээтэй болгосон бөгөөд дэлхийн хамгийн өндөр үнэлгээтэй кинонуудаас 3 дугаарт ордог аж. Харин 2 дугаарт 1972 онд гарч байсан The Godfather гэх кино ордог бөгөөд crime төрлийн киноны түүхэнд байгаагүй өндөр үнэлгээг хүртсэн ба 9.2 үнэлгээгээр хамгийн өндөр үнэлгээтэй кинонуудаас 2 дугаарт ордог аж. Тэгвэл 1-дүгээрт ямар кино ордог юм бэ гэж юу? Шавшанкаас оргосон гэх кино 1-дүгээрт ордог бөгөөд 1994 онд анх гарч байхдаа өндөр үнэлгээтэй байгаагүй ч цаг хугацааны аясаар өндөр үнэлгээг хүртсэн бөгөөд 9.3 үнэлгээгээр дэлхийн хамгийн өндөр үнэлгээтэй кино болсон аж.